Та бүгдд энэ өдрийн амар амгаланг айлтгая. 8 сарын 9-ноос 8 сарын 22-нд үргэлжлэх Дүнхрийн вангийн талаар товч мэдээлэл та бүгдд хүргье. За 8 сарын 9-ноос тусгай зан үйлийн хөтөлбөрөөр Дүнхрийн вангийн үйл ажиллагаа эхэлж байгаа. За энэ хөтөлбөр бол энэ тусгай одоо зан үйл хурал номын одоо энэ үйл ажиллагаанд сүсгтэн олон өргөн нийтэд хамрагдах шаардлага байхгүй. Харин 8 сарын 12-ноос эхлээд олон нийтэд зориулсан бэлтгэл номын айлдвар сүсгтэн олон та бүгдийг өргөнөөр оролцохыг уриалж байна. Номын үйл ажиллагаа 8 сарын 12-ны өдрийн 2 цагаас эхэлнэ. За түүний дараагаар 8 сарын 12-ноос 15-ны хүртэл бэлтгэл номын айлдвар явагдаад 8 сарын 16-нд Дүнхрийн вангийн нээлтийн үйл ажиллагаа болно. За энэ нээлтийн үйл ажиллагаа бол 8 сарын 16-ны 1 цаг 30 минут өдрийн 1 цаг 30 минутад эхэлнэ. За энэ өдөр бол одоо Дүнхрийн хот мандлыг бүтээсэнтэй холбоотой тахилын бүжиг тусгай одоо хурал ном хурна. За тэгээд мөн одоо үүн дээр соёл урлагийн одоо үйл ажиллагаа явагдаж одоо нээлтийн үйл ажиллагаа эхэлнэ. За ингээд 8 сарын 17-ноос авшиг хүртэх одоо авшигын бэлтгэл зан үйл эхэлнэ. За 8 сарын 17-нд одоо 10 өдрийн одоо 2 цагаас оройны 17 цаг хүртэл одоо үргэлжлэнэ. За ингээд гол одоо авшигын өдөр бол 8 сарын 18-наас эхэлж байгаа. 18, 19, 20-ны өдрүүдэд бол одоо яг Дүнхрийн авшиг одоо яг гол одоо номын авшиг одоо явагдана. За ингээд 21-ний өдөр хот мандалд мөргүүлэх юм өдөр байгаа. Сүсгтэн олон бүгдээрээ одоо хот мандалд өргөн мөргөн өглөөний 6 цагаас эхэлж одоо хот мандалд мөргөх ажил эхэлнэ. За ингээд 8 сарын 22-ны өдөр Жадуурын бүжиг багш насны авшиг айлдаад мөн одоо Шамнырийн зүгээс багш батуршил өргөх одоо ийм одоо үйл ажиллагаа явагдаад энэ удаагийн одоо намын одоо үйл ажиллагаа өндөрлөн. За сүсгтэн олонд одоо анхааруулж одоо та бүгдд уриалж хэлэх зүйл маань бол Дүнхрийн вангийн үеэр гандагчлын хэдлөө машин нэвтрэхгүй. Тийм учраас та бүхэн бүгдээрээ гандагчлын хэдлөө одоо явган морилж ирэхийг уриалж байна. За мөн одоо энэ номын одоо айлдвэрийн үеэр Бацхан дууны урт талбайд хоол ундны үйлчилгээ гарч байгаа. За тийм учраас та бүхэн тав тухтай сахан одоо морилж номын айлдвараа сонсноо.